Баян айлын хүүхэд болон мэндэлж мөнгөнд хөлбөрч хүссэн болгоноо өөрийн болгож авч чаддаг байлаа гэд тэр хүнийг жаргалтай амьдарч байна гэж бодож болохгүй бололтой. Энэ удаад Өлсгөлэн тоглоом киноны 2 дугаар хэсгийн найруулагч Питер Рожерийн хизээж төрөөгүй байсан болоосоо хэмээн харамсдаг хүн нь буюу түүний хүү Элиот Рожерийн үдүүлсэн хэргийн талаар ярих болно. Түүний хэрэг үдүүлсэн шалтгаан нь жоохон хачирхалтай. Тодорхойлбол түүнтэй үерхэж дотн харилцаанд орох эмэгтэй олдоогүй учраас зандан байхаасаа залхан эмэгтэйчүүдээс өшөө авахар шийдсэн байдаг. Харин түүний өшөө авахар шийдсэн хүмүүс нь эмэгтэйчүүд. Элиот Оливер Робертсон Рожер 1991 оны 7 дугаар сарын 24-ний өдөр Английн Лондон хотод кино найруулагч Питер Рожер болон сувилагч Ун Ли Чин Тэй нарын том хүү болон мэндэлсэн. Түүний аав нь англи, ээж нь Малайз хятад гаралтай хүмүүс байсан ба Элиотын өөрийнх нь тодорхойлсноор бол тэрээр хагас цагаан арьстан. Ээж нь кино зураг авалтын багийнханд эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлдэг эрүүл мэндийн ажилтан, аав нь харин найруулагч, өвөө нь алдартай сурвалжлагч байсан болохоор Элиот Рожер төрсэн цагаасаа л мөнгөнд хөлбөрөх болсон. Доороо нэг эмэгтэй дүүтэй. Хүүг 5 настай байхад Рожерийн гэр бүл Англиас Америкийн нэгдсэн улс руу нүүж Лос Анжелес хотод суурьцгаасан байдаг. Гэр бүл нь санхүүгийн эрх чөлөөтэй амьдарч байсан боловч Элиот Рожерийг 7 настай байхад аав ээж хоёр нь генетикийн салах шийдвэрийг гаргаж орхисон бөгөөд энэ шийдвэр нь хүүд маш хүн дээр тусч ганцхан жилийн өмнө л аав ээж хоёр нь хизээ салахгүй хэмээн хэлж байсан ээжийнх нь үг нь худал байсныг мэдээд сэтгэл зүйн гүн хямралд орсон байдаг. Түүний аав ээж хоёр нь салах үедээ тохиролцоо хийж Элиот болон дүүг нь ажлын өдрүүдэд, ээж нь амралтын өдрүүдэд аав нь харж байхаар болсон. Аав ээж хоёрын салаад төд удаагүй байхад аав нь шинэ найз бүсгүй болох Марокко, Франц гаралтай жүжигчин Самоя Акебоног 2 хүүхэдтэй танилцуулж ердөө 1 жилийн дараа буюу 1999 онд гэрэлтсэн. Аав нь шинэ гэр бүл зохиосон нь хүүд бүр маш хүн дээр тусч тухайн үеэс ахуулаад сэтгэл зүйн өөрчлөлтөнд орж эхэлсэн. Үүнээсээ болоод байнгын сэтгэл зүйчийн хяналтанд хүртэл ороод амжсан юм. Энэ байдал Элиот Рожерийн сургуулийн амьдралд хүртэл нөлөөлчихсөн бөгөөд хүү хинтээж найзалж нөхөрлөж чадахгүй байснаас гадна дуугүй номой гэх шалтгаанаар дээрлэлтийн гол бай болж эхэлсэн. Гэхдээ тэрээр эдгээр сэтгэлийн шархуудыг мэдрэхээс өмнө ч гэсэн бусдаас бага зэрэг ялгаатай хүүхэд байсан бөгөөд дуу чимээ гаргаж гар хөлөөс авчуулах зэрэг давтагдсан үйлдэлүүдийг гаргадаг байснаас гадна дүүгээ өөрийнхөө өрсөлдөх чимээ үзэж атаархдаг байсан боловч байдал арайч тийм муу байгаагүй. Гэвч аав ээжийнхэн салалт түүнд хор мэт үйлчилж өөрийгөө нийгмээс бүрэн тусгаарлах болж гэртээ эсвэл тоглоомын газарт компьютер тоглоом тоглож ихэнх цагийг өнгөрүүлэх болсон. Энэ байдал түүнд муу гэдгийг нь аав нь ч тэр, ээж нь ч тэр, хойд ээж нь ч тэр мэдэж байсан учраас өөрчлөлийг оролдож битгий тоглох хэмээн албадах болсон нь байдлыг улам бүр хурцдгаж орхисон. Ялангуяа хойд ээжтэйгээ харилцаа нь үнэхээр хурцдмал байдалд хүрчихсэн. Яг үүнээс болоод хойд ээж нь өсгөн хүмүүжүүлэх эрхээсээ хүртэл татгалзсан. Өсч торинхын хэрээр Элиот Рожерийн бие бусад хүүхдүүдээс ялгаатай болж эхэлсэн бөгөөд үеийн хүүхдүүдтэй харьцуулахад хэтэрхий намхан бас жижигхэн туранхай байсан бөгөөд яг үүнээсээ болоод өөрөө өөртөө итгэх гол суурьаа алдчихсан. Магадгүй түүний биеийн онцлог ээжийнх нь Аз гентэй холбоотой байсан байх л та. Элиот Рожер энэ байдлаа өөрчлөхийн тулд сагсан бөмбөг тоглож, скейтбордоор хүртэл гулгаж үтсэн боловч амжилттай болж огт чадаагүй байдаг. Үүнээс болоод өөрийнхөө гадаад төрхийг үзэн ядаж, Аз гений үгүйсгэх болж, үсээ будаж, яг л гадаад төрхөө бүрэн цагаан арьс хүн шиг болгож өөрчилж эхэлсэн. Гэхдээ хүмүүс бие биетэйгээ зөвхөн гадаад төрхийг нь харж харилцаа үүсгдэггүй гэдгийг Элиот Рожерт хэн ч хэлж өгөөгүй нь туйлын харамсалтай. Түүний гадаад төрх хэдий өөрчлөгдөж байсан боловч найзтай болж чадахгүй хэвээр. Түүний ээж нь салсныхаа дараа алдарт найруулагчид болох Стивен Спилберг болон Жорж Лукас нартай богино хугацаанд болцож байсан бөгөөд үүнийх нь ачаар Элиот Рожер ээжийнхээ хамтаар алдарт Оддын дайн киноны улаан хевсний ёслолт хүртэл урагдж очиж байсан. Энэ нь магадгүй түүний нэр хүндийг өсгөн хэмээн тэрээр найдаж байсан байх. Харамсалтай нь
түүнийг энэ байдал огт алдартай болгож чадаагүй юм. Элиотийн нөхцөл байдал улам бүрд орцоор дунд сургуульдаа хичээлээ дасалж зөвхөн онлайн чатаар дамжуулан хүмүүстэй харилцах болсон. Энэ үед хойд ээж нь хүүгээ төрүүлж Элиот жаахан дүүгээ хүлээн авсан боловч түүнийг дүү гэхээсээ илүү өөрийнхөө өрсөлдөгч хэмээн үзэж маш муу хандлага гаргах болсон. Харин эмэгтэй дүүтэйгээ бол хандлага нь арай дэрдэд гайгүй харилцах болсон. Хичээлээ таслаад л байвал сургуульдаа улам илүү удаан сурах юм байна гэдгийг ойлгосон Элиот сургуульд удаан суралцахгүй байхын тулд хичээл зүтгэл гарган нэг ч хичээл таслалгүй ахлах сургуульдаа маш сайн дүнтэй суралцсан төгссөн. Гэхдээ ахлах сургуульдаа хүртэл бусдад дээрлэхүүлсэн хിവэр байсан бөгөөд энэ дунд нэгийн шаргал үстэй охин байдаг байснаас болоод шаргал үстэй охтыг бусад хүмүүсээс илүү дургүй байдлаар хүлээж авах болсон. Үүнийхээ зэрэгцээ татагдаж эхэлсэн. Дургүй гэхдээ татагддаг гэхээр юу ч гэж ойлгомоор юм ёстой мэдэхгүй юм. Элиотийн хамгийн их мэдрэг ханддаг зүйл нь хосын харилцаа байсан бөгөөд хосуудыг харахаараа уурладаг, хин нэгнийг дотн харилцаанд орсон гэдгийг сонсгол юм бол бохир заван хэмээн үздэг. Кинон дээрээс хүртэл харж чаддаггүй байв. Тэрээр ахлах сургуулаа төгсөөд 3 удаа өөр их сургуулиудад элсэн орсон боловч хосуудыг харж чадахгүй эсвэл хосуудтай хамт нэг хичээлд сууж чадахгүй гэх шалтгаанаас болоод сургуулаа хүртэл хайсан бөгөөд аав ээж нь түүнд туслахын тулд сэтгэл зүйч, амьдралын дасгалжуулагч, зөвлөгч гээд бүхий л байх боломжтой мэрэгчлэлтэнгүүдэд хандаж хүүгээ уулзуулж байнгын зөвлөгөө авахулж байлаа. Харамсалтай нь Элиот аль хэдийн насанд хүрчихсэн нэгэн байсан учраас албатмад байдлаар хандах боломж байсангүй, мөн өөрөө мэрэгчлэлтэнгүүдийн санал болгосон зөвлөгөөг тоот сонсдоггүй байснаас гадна сэтгэл засалч эмч нарын бичиж өгсөн сэтгцэн эмүүдийг огт уухай болчихсон. Тэрээр бага байхдаа хөгжлийн хоцрогдол хэмээн хоншлогдож байсан бол том болоод аутизмын хүрээний эмгэг, сэтгэл гутрал, сэтгэл түгшилт, нарцист зан чанартай хэмээн онцлогдсон байдаг. Аав ээжийнх нь хувьд бол түүнд туслахын тулд хамаг бүхнээ л зориулж байснаас гадна мөнгийг нь хангалттай сайн өгдөг. Мөн өвөө эмэнд хүртэл сар бүр оюутны тэтгэлэг хэмээн нэрлэж $500 өгдөг байсан. Элиот Рожер дөнгөж 20 настай залуу хэрнээ BMW унаж, брэнд хувцас өмсөж, мөн хувийн онгоцоор нисэж энэ бүхнээ олон нийтийн сүлжээгээрээ гайхуулаастай. Түүний бодлоор бол энэ мөнгөлөг тансаг байдал нь охтыг өөртөө татахт нь туслах ёстой. Харамсалтай нь хинч түүнийг тоодоггүй хിവэр байсан нь уурыг нь барж байлаа. Тийм ч учраас өөр шиг нь бүх юмтай залууг биш, харин зүгээр л нэг байдаг залуучуудыг сонгоод байгаа охтыг үзэн ядаж эхэлсэн. Ялангуяа Аз залуучуудтай үерхэж байгаа шаргал үстэй охтуудыг маш ихээр үзэн ядах болсон. Ер нь бол атархаад л байсан гэсэн үг. Тэрээр өөрийнхөө энэ үзэн ядалтын тухай бичлэгийг хийж YouTube хуудастай байршуулж эхэлсэн төдийгүй шийтгэлийн өдөр хэмээн нэрлсэн өдөртөө бэлдэж эхэлсэн. Энэ өдөр тэрээр хойд ээжээсээ төрсөн дүүгээ мөн өөрийг нь гомдоосон хүмүүсээс өшөө авахаар шийдэж төлөвлөж байснаас гадна чадах хэмжээгээрээ олон охтыг хөнөөх төлөвлөгөө гаргасан. Яагаад шийтгэлийн өдөр хэмээх төлөвлөгөө гаргаж ирсэн нь түүний нэгэн үдшилтэд очсонтой шууд хамааралтай. Тэрээр тухайн үдшилэг дээрээс анх удаа дотн харилцаанд орж үзэх эмэгтэйг олон хэмээн найдан очсон боловч өөрийнхөө гаргасан зан авираас болоод бусдад зодуулж шагаагаа хүртэл хуглуулчихсан учраас өшөө авалт бол түүний хийж чадах цорын ганц зүйл юм байна гэдгийг ойлгочихсон. Ингээд л төлөвлөгөөгөө хэрэгжүүлэхийн тулд өвөө эмээгийнхээ өгдөг мөнгийг цуглуулж байгаад $5,000 боломогцсон 3 ширхэг гар буу худалдан авч буудах дасгал хийн өөрийгөө дасгалжуулах болсон. Түүний сонгосон өдөр нь 2014 оны 5 дугаар сарын 23-ны өдөр байсан бөгөөд тухайн өдөр хамгийн түрүүнд өөрийнхөө өрөөний хамтрагчид болох 2 хятад залууг ээлж дараалан хөнөөгөөд дараа нь тэдний найз болох бас нэгэн хятад залууг хутгалж хөнөөчихсөн. Үүний дараагаар юу ч болоогүй мэт дотны хүмүүс рүүгээ яагаад аллах хийж байгаа тухайга бичсэн 137 хуудас захин захиагаа илгээчгээд кофе шоп орж кофе худалдаж аваад машина унаж хүмүүсийг дайрч дэлгүүрлөө буудаж эхэлсэн. Энэ үеэр тэрээр 3 эмэгтэйг онцлон дайрсан бөгөөд хохирогчдын 2 нь газар дээр амиа алдаж нэг нь хүнд бэрцсэн. Харин дэлгүүрлөө буудсан буудлагын үр дүнд нэг эрэгтэй оюутан алагдаж тэрээр 14 хүнийг гэмтээж орхисон. Элиот Рожерийн гадуур үлдсэн алан хядлага нь ердөө 8 минут л үргэлжилсэн учраас шууд зогсоох боломж огт байгаагүй.
Тэрээр энэхүү халдлагаа өөрийнхөө сурч байсан сургуулийнхаа кампус дотор үйлцсэн учраас хохирогчд нь бүгд өөрөө их сургуулийн оюутнууд байсан юм. Халдлагын дуудлагыг хүлээн авсан цагдаа нар хэргийн газарт яаралтай ирэхэд Элиот Рожерийн машин эд зүйл мөргөөд аль хэдийн зогсчихсан байсан төдийгүй өөрийгөө буудан хөнөөсөн байдалтайгаар дотор нь сууж байлаа. Энэ хэрэг дээр хамгийн азтай үлдсэн хүмүүс нь түүний хойд ээж болон дүү хоёр нь байсан гэж хэлэхэд хэлсдэхгүй бөгөөд азар тухайн өдөр тэр хоёр өөр газар руу явсан байсан учраас халдлагад өртөөгүй юм. Элиот Рожерийн аав ээж хоёр хэдий салсан байсан ч гэсэн хүүхдүүдийн төлөө байн уулзаж тэдэнд санаа тавьдаг хүмүүс байсан. Харин Элиот Рожер дандаа л тэр хоёрыг буруутгадаг байсан. Тэрээр ээжигээ мөнгөтэй алдартай хүнтэй гэрэлсэнгүй, аавыгаа илүү олон кино найруулж их хэмжээний мөнгөтэй болсонгүй хэмээн байнга буруутгадаг байсан. Элиотийн халдлага болсны дараа түүний аав маш их үзэн ядалтыг хүлээж авсан бөгөөд нэгэн ярилцлагад орох үеэрээ тэрээр хэрвээ миний хүү Элиот төрөөгүй байсан бол илүү дээр байх байсан бололтой хэмээн ярьсан байдаг. Үнэхээр л аргаа барсан хүний үг байх л да. Харин сэтгэл судлаач эмч нарын дүгнэлтээр бол Элиот өөрийнхөө эмийг уугаад байсан бол сэтгэл зүйн байдал нь арай ч ийм байдалд хүрэхгүй байх боломжтой байсан. Энэ удаагийн маань хэргийг хүрээд өндөрлөж байна. Таалагдсан бол лайк дараарай. Манд дэмжээ subscribe хийгээрэй. Баярлалаа. Баяртай.